За, сайн байцгаана уу? За, өнөөдөр бол 6 сарын 9, халах сургуулийн маань 10 жилийн сүүлчийн өдөр. Тэгээд тэр хамт хоноод би нэг юм нөгөө хаширцсан юм шиг ингээд нүрээ нуух гэдэг юм. Каск каск бас ямар random гарч ирээ. Тэг явж байна. За, найз өргөлтэй. За, тэгээд яг тоглоомч 10 жилийн сүүлчийн өдөр гэж бодохоор амар гонхтой л байна л та. Одоо хэлж болно. Одоо 7:45. Тэгээд гэтээ эцэст нь 12 жилийн хорих ял дууслаа. Үй, ингэ тийм л шүү дээ. Нөгөө тэд дугаа тэд ангийн биш ээ. Манайх ч нөгөө ID кодтой шүү дээ, 23. Тэгэд өчигдөр тэгээс шүүхтэй 23 133 суллагдлаа гэж би. Би сэх нөт дээр тэгэж шүү дээ. Тэгнэ. Нэр нь бол үгүй гэгээд мэдгүй, надад бол жоохон гонигтай л санагдчих. Би надад гонхтой л байл та. Гэтэ ингээд би чи гонхтой хүн биш шүү дээ. Тэгч. Бүх зүйлийг өөдрөгөө хараа. Аа. Тийм болохоор тийм байна. Нэг одоо битэр автобусны буудлын руу ороо. Тэгээ автобус их хүнтэй байл алхаад баг хүнтэй хамт тэгээ. Суустаад тийм. Тэгээд алхана. Тэгээд манайс нам сургууль руу хөргөж өгчөө цаашаа өөрөө гэрлэг яваад тэгээд бас өөрийнхөө сургууль сурал. Тий, тэгээ бас слей болж хуцалчаад сургууль орж Тийм. нэг зэг бүжих байхаа тэр. Тийм. Тиймэрхүү. Тэгээд Хөрх харж. би өөрөө өнөөдөр өөрийнхөө хэдийн бэ хийчихье. Тэгж үгээд байгаа. За. За, Арай л хөрх яа, нэг хэдийн бэ гэсэн чи би юу ч мэдэхгүй. Арай л хөрх. За, эмиг нисэх үү? За, тэгээ эмэг бол дэлхийн замаар авсан. Ээж ээж ихгүй. За. Үсцэн. За. За, цамц бол цамц бол би энийг бүр амар би хідээр авсан гэж 45 мянгаар авсан шүү дээ. Оо, nice. Бүр амар гоё. Тэгээ материал нь амар гоё. Аха. Тэгээ би цамцаа бүр хадгалж хадгалж хагаад өчтөр л додолж өгсөн. Оо, тийм үү? Яг хэзээ яаж өмсөхөө ингээд ойлгохгүй. Цагаан өндөр өмсөн бол тий. Харин цагаан өндөр ер нь бол өмсөгээ нэрээ хадгалах байхгүй нэрээ тэгж Тийм. өмсөхөөс болохоор. Тэгээ энэ цамц нь амар гоё юм зөөлөн уналттай материал гэдэг байна. Тийм, тэгээ гоё сэрүүхэн болохоор 100 үр хийх гоё Yes, зуны юм. гэж бодсон. За, тэгээд манай юпуг бол манай сургууль юпуг байгаа. Манай сургууль юпуг ч одоо хийд юм бол 67 юм болоо. Тийм. Сүнтэй идэв шүү сургууль. Тийм ба сургууль. Гэтэ зүгээр энийгээ би одоо 3 дахь жилдээ өмсөж байна. Зөв. За, одоо ингэж артлаас нь та бүхний гийг харуулъя. Тийм, юм харалтай. За, зөв. За, зүгээр нэг 2 3 жил юм. За. Тэр болохоор яг хэд гэдэг тодорхой ихтэй 100 хэд би тавьсан юм болоо 120 мөр ч юм уу. За. Энэ оср. А, бэлгийн замаар. Аа, ямар Их хүүхэн. ахлаж гэсэн бэлгийн заваар авсан л та. Ангийнхаа хүүхд нэгсэн. Тэгээд би ямар хурд ямар хурд ингэж юм манай даа. Энэ яас өөр. Доторх бодоолгүй. Доторх бодолгүй. Е. Доторх бодолк бас ээжих. За. Миний таан бодолкнууд жоохон ингээд нэг юм том, би надад oversize бодолк өгдөг болохоор дотор нь өмсчих таан бодолк. Тэр ахтаас ичлээ шүү дээ. Сууж л та. За, гүч. Одоо би тэр гүч. А, тэр чамд 200 280 гаргалах юм уу? Юу та би хас 300 төгрөг гэсэн шиг үгүй. За, зүний дэс маань зүгээр ширчихсэн. Йоо, үнэ шир юм бэ? Биш, би энэ каск авах байсан. За за, хүмүүс юу гэж харах. Йоо, ямар ичмэр юм бэ? Йоо, ямар шатсан. Най, би чиний бичиж явна. Би хөөе, миний юуныг хийсэн байгаа байхгүй. Эцлэг сүү ичиж өгөх үү? Ээ, уучлаарай. Тэгээд цагаан бодолт гэж хэлсэн тий. За, би тэр буугаад үргэлжлүүлээ. За. За, MC ирээрээ. Аа, за, тэгэхээр би миний маний харж байгаатай. Алиур нэг юм чи. Тэгээд юу хийж илаа? А, тий, тэгээ бодолт анаас авсан бэ? Ээжийн бодолт гэж яриад тэгэл авсан. Аа, тий. Ээжийн бодолгүй. Дээр манго гэж бичсэн байсан. Бодол манго болсон билгүй ш. За. Тий. За, касагтай. Аа, тэгээд доошлох юм бол за, эртүүз байна. Эртүүз араас гэдэг авсан. Эртүүз үү? Эртүүз Пумагийнх. За. Эртүүз энэ шидээр авчлаа. 60 70-аар авчлаа. Бас нэг 2 морь жилийн өмнө авсан баха. 2 жилийн өмнө авсан. Тий, ээж л авч өгчихсэн хөөр. Тэгээд эн чинь амар урд хүүхдээ. Анх ингээд яг энэ адилхан мөртөө зовж байсан байхгүй юу? За. Тэгээд нэг өдөр хичээлд ажилласан чи бүдэрч унаад. Евээ үгүй. Тэгээ ургацсан байхгүй юу? Тэр хичээл сурч амар муу. Харин тэгээд тэгээд тийм ургац иртөөс чи ойж мойсон ч юм ч гэсэн амар муухай харагдаад. Харин. Тэгээд ээжигс гуй шаналгаж гуйсаар байгаа дахиад авах болчихсон. Аа. Тэгээ яага бүдрээ онцъя. Оо мэдхгүй уцаа оролтол орох шалхаал явчихсан чинь нэг юм дээр бүт гэл бүдрээд унтчих. Өвдөж чи гайгүй. Өвдөг гайгүй. За одоо тийш хамгийн юу сүүлхээ одоо доош пүүз рүү орцгоё. Пүүз рүү. Али би би. Аа. За одоо нэг манай холоос манай гээ ийм хөр харж байна. Ваа. За пүүз болон аимшиг талаар ярина. Яагаад гэвэл анхаарал их татж байна. Аа пүүз үү? Пүүз яасан юм? Сүүлд шинээр авсан бохгүй юу? За. Тэгээд би хэдэн мэдээр авсан мэдгүй нөө гэхдээ жоохон жоохон үнэтэй байсан юм болов тэгэл ээж харуулад байсан баг. Ээж уг нь өөртөө авсан бохгүй юу? За. Тэгсэн чинь ингээд онлайнаар захиалж авсан бохгүй юу? Тэгээ хүрээд ирсэн чинь ээжийн ээж бүр амар цэвтэйсэн цагаан байна гээд. Тэгээ би яаж ийч чи Монголд өмсч явах ингээд. Тэгээд өмсч чадахгүй байна байна гээд. Тэгээд харна би. Би явдаг юм уу? Ямар гоё пүүз вэ чи? Охин чинь одоо хүний нутаг явна. Хүний гутал сайн байвал ер нь их Хол газар явдаг. хол газар явдаг гэж байгаа Ойр шүү дээ. тас тэгээ цагаан гутлан тэгээ бас зүүн болж ин даа гэх. Тэгээд одоо надад бас ээшний гутал мутлаас онцгүй байна ээж та. Бас нэг гуталтай болчих гоё л байна. Тэгээл найрж байгаа л авсан юм да. Nice. За Тэгээд тэгээ найрах туг нь аль дээр найр миний болсон байсан. Тэгсэн чи ээж өмсөө явъя гэсэн чинь чи сургуультай явахдаа тэндээ очиод өмсөн юм мангартаад. Аа. Тэгэхээр нэг өдөр би зүгээр хулгай гараад өмссөн. Аа. Fuck it. Өөл миний Харин тийм. Энд чинь Монгол хүмүүсүүд тэндээ очиод Тэгээд өмсчөөд нэг өдөр өмсчөөд маргааш өглөөр нь дахиад гангараад гоё өмсөд явсан чи буруу орчдیں۔ Ээ. Тэгээ одоо миний пүүдэн дээр жоохон цолон мол жоохон онцгүй байгаа. Тэр нь арилахгүй хамгийн гол асуудал. Гэтэ эслийн өвөр бол амар гоё цав цагаан харагдаж байна. Тэг яг энэ цагаан тэнцээ цагцаад үнэхэр хөөрхөн харагдаж байна гэж яг ингэж хэлсэн. За тийм байна. Оо, фантом юм бид юм өглөө. За одоо та бүхэнд гадаа очих харлаа. Аа, 3 цагийн Чам дээр чамаа дараа амар гоё явж Тий. юм бэ. 3 цаг одоо ч хийсэн ч болно л Одоо та. одоо ч гэсэн дээ. Тэгэл одоо 3 цагийн нойртой болохоор юм жоохон зомби. За За, сайн байна уу? Ингээд та хэдийн бэ нэвтрүүлэгт оролцож байна. одоо баярлалаа. За. Тэгэл таны энэ каск ямар үнэтэй вэ? Каско. За энэ юу өстө мэдгүй аав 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 их та. За. Мэдгүй. За за тэгвэл аа одоо өөр таны За, одоо энэ гоё цамц- бор цамц хаанаас авсан бэ? Хідээр авсан бэ? Энэ нэг юу гэдэг штэ. Zara H&M өдр гэдэг нэг брэнд байдаг шиг тэрний жижиг нэг брэнд байдаг хгүй юу? За. Тэрний тэдхийн цамц. За би энэ цамцыг болохоор бас онлайн ээж захиад ирсэн. За тэгээ энийг бол за тэгээ 49 мөчээс л амар дэж үнэтэй. Оо болж штэ ямар гоё. Тийм. Тэгээ би вау гэж бодсон. За тэгээ доторх нь болохоор хоёр чигээр явчих юм. Тий тий. Доторх нь болохоор бэлгийн замаар буюу өлхмигээ ээжээс авсан. Энэ Zara-гийн дотроо бол нэг гоё топтой байгаа манай. Тийм, Zara-гийн топ байгаа. Одоо харуулах юм бол За энэ. Э. За тэгээд энэ топ байгаа. За тэгээд Оо хоёул ямар шир юм бэ? Улаан Өөрөө өмнөх нь болохоор Converse-ээс авсан. Тэгээд Converse-ээс 300 А тий өмнө нь энэ хараа. 370 мянга нөө 500 болохоор амар үнэтэй авсан. Өө. Ноо гал гал. Гэтэ it's worth it. Тэгээд тийж бодсон. За тэгээд дотор бас Nike эртээсээ айд. Аа ядраа. Nike Pro. Аа. Тэгээд би ингээ Pro гаргаж ирсэн. Тэгэхээр манай найз бэлхүүс мэсүүл бол бүр янз харагддаг байгаа. Аа. За та Nike Pro шдүүзээ хаанаас авсан бэ? Зүрхээ нэг их уу гэж. Оо болж штэ бэлгийн замаар. Гарч илээ. За баярлалаа. Тэгээд аа доошлох нь бол Converse өмсөн байна. Гэтэл нас. За тэрийг бол тэгээд бас яг хүннэн бол Converse-с бэ. Та ингээ манай сургууль би хорон дээр нэг таних хүүхдгөө. Сургуульд нөгөө цаашаа зүг штэ. Тэгсэн чинь нөгөө тийшээ яваад байх. Хичээл тасалж байгаа юм. Сүүлийн өдрөө юу гал гал. За 270 тэр урт нэг таньдаг хоёр алж шив. Санчир биш. Аа? Санчир биш нэг. Харин тийм нэг охин юм юм уу юм аа. За тэгээд мэдгүй 200 тухайн үедээ 275 маа тийм юм нэл чи яриа авах за гэж. Зүрээ. Авсан. I always do this. За тэгээд энэ бол их мэд хос бүгж бид. Байсан. Уг харагдахгүй. Одоо тэгээд хас. За энэ төсөөлрөөр авсан мэт юм. Яа, гал гал. За тэгээд өөр чинь аимсал тэгээд сайхан юм шүү дээ. Манай no brand гэдэг ийм артс авсан аимсал. Нанталж байгаа таалагдсан. За тэгээд ийм их юм да. Е. Баярлалаа. За за. Би гэтээ нэг овын жоох өглөө мөхөөс нойр мөр бол хуцаа ингээ гоё яах. Гоё явал гоё. Тийлээ манай найз. Одоо энэ бол манай найзын бэж болох хамгийн мяан юм. Аа. Тий. Тэх манай найз мяа дээр хүртэл юм лаг. Ай ой. Баярлаа. Би бол байгаа гоё юм. Би гейтер сектор ирсэн байна. Дандаа. Цирк. Энэ уур нэмэгдэхгүй таныг өөр яваад байна. Охин хин гэдэг л бид мэдэх хэрэгтэй. Энэ ингэ зэвэх дойл 10 тавь хажуугаар явах харагдчих. Аа. Би найз шүүд 31-ээр цааш авлаа би. За. За тийм. Би чи уусаа одоо баг Дэмжлээ. харин тий. Тэгээд яна. Суулга уу суулгасан юм яаж юм яаж. Тэгээд За за тэгээд хамгийн сүүлчийн хичээлийн өглөө минь нэг иймэрхүү байна. Хичээлд ингэж явдаг байсан гэдэг ингээд хичээж явж байгаа маань одоо их сайхан явдал юм аа. Тэгээд тэр дондоо энэ өглөөг бүрээс хондөр найстайгаа хэвлүүлнэ гэдэг ямар их хувь тавилан бэ? Ямар амар юм. Төсөөлөөгүй хоноо, төсөөлөөгүй Харин уулзаа, тий. төсөөлөөгүй хоноо заа. Өнөр яагаад хонсноо хэлэхгүй гэж. Аа тий. За хэлнэ. За өчтөр би ингээд төсөлн дээр өмс палаж байгаа очлон дээр очиж ингээд дахиад хэмжээ хэмжээ үз юуг нь үзнэ гэдэг үлээ. Ямар ч нэгсдээс ахгүй юм. Тэгсэн чинь сонорч тэрийг очин очлон дээр юм ойлж байгаа шүү дээ. Тэгээд тэгээд садар над руу залгасан. Найз гэрээсээ гарцсан уу? Мэн чиний урдуур орч юм орч гэдэг. Тэгээ манай найз юм төсөлт нөгөөдөр байхгүй юу? Тэгсэн чи гээ уурлаа. Үгүй ээ. Би шоологи. Би за хүрээ тэр хүрээ тэр гээ. Тэгээ би яг материал өнгө уучуулсан. Тийм. Тийм бэ. О манай туул найз залгаж байна. За, за, Уучлаарай. тийм, Бид хоёр тийм, тийм жоохон влог хийж байгаа найз нь нуцсан аа. За. Тэгээд туулж өдчихөл гэж. Би Тэгээд тэгээд хоёр очлон дээрээ уулзаад тэгээд шүн хэвтлээ бараг нэг хүртэл хаа нэг хүртэл очлон дээрээ байж байгаа. Тэгээ манай гэр хажууд л очиж юм чи уус. Гой чипс авч идсэн. О тий замаараа си орсон чипс авч идсэн. Ай гой шившээд юм Муу тэр часуу бэрэн байд нэр юу нэг си юу гэсэн шүү дээ. Харин тий. Ширлээ тэгээд авчтیں бүр хамгийн. Тийм үү. Тэгээд урж ирээд хоёр чинь бас шууд унтаагүй би ч нөгөө маргааш хоолон дээр ангийнхнаа нэр мэр гоё гаруй хүмүүс өгчүүл тийг зурна гэж бодоод хоолоогоо ачаад хоолоогоо дуусах тэрэнгээ бид хоёр XO кирийг үзээд Би тэрийг нэр үзээ. тэгээ чи тэрийг үзээд дуусаа. Тийм. Тэгээд Тэр янзын кино шүү. 2023 оны 6 дугаар сарын байдлаар бол XO кири одоо нэг хит кино. Тийм. Тэгээд Хит митэн чаашаа ер нь Ингээ одоо одоо viral болж байгаа. жоохон viral болж байгаа кино яг үү. Тийм. Тэгээд өчтөр унтах гад хэвчих байхдаа бас зарим нэг охины амьдралыг сонсоод тэгээ би бас амьдралаа аа тэгсэн юм бэ тий гаргалгаа гарсан чи гээ тийм байсан чи чи одоо мэдэж байгаа мó гэсэн би аахаа гэсэн. Тийм юм да. Энэ би зөв камерыг харагдсан. За одоо туул андаа авах уу. За ер нь бол тэгээ баярлалаа хамт байсан баярлалаа. Баярлалаа одоо туул найстайгаа. Харин тий. 10 жилийн сүүлийн өдөр гоёлаа. Баяртай. Баяртай. За баяртай баяртай. За сайн байцгаана уу. Би тэр сургууль дээр ороог байна. Гэтэ би замдаа та-та гэх инкулэдэ таарсан. Би ямар хар юм бэ чи. За тэгээд сэтгэл ямар энэ дандаа хамгийн сүүлч өглөө. Гэхдээ намар уйлах хаа. Би яг одоо л амар аж аргалтай энэ заяо. Дахиж өглөө босохгүй гэж бодвор. Гэтэ яг ороод би яг уйлах хаа би яг мэдрээд байна. Нэг нь уйлаад эхлүүл тэгэл уйлах. Уйлал. Тэгээ би яг хамгийн дөрөнд уйлаа гэж. Марлаа хийх. Йоо, оо гэтэ үнэхээр сүлчих гэж юу. Гэтэ зүгээрээ. Ее гэж. За баяртай. За сургуулийн үүдэнд ирсэн байна. Сүүлийн өдөр өглөө бэктэй таарлаа. За ингээд бэк инкулээ бид гурав хичээлийнхаа сургууль руугаа ингээд хамгийн сүүлчийн шоронгийн өдөр байлах. За. Жаргалтай байна уу? За. За ингээд ороод өргөжлүүлье. Би сургуулийн хашдаар бууж байна. Өргөтгөл рүү орж ийн. За. Одоо дээшигийн өргөтгөлийнхаа жижигхэн шатаар алхаж байна. Манай ламаа агш байна. Өглөө би ламаа агшигаа харж эхэлж байна. Сайхан байна. За. Одоо та дахиад өсөж ийн гэж. За манай сургууль 10 жилийн дараа хэр өөрчлөх бол? Йоо. Хүүе ямар сайхан өглөө вэ? Бид нар 0 Мөгч айлан хоёртойгоо таарлаа. Хулаан байна. Хулаан анд бас байна. Бас бичлэг хийж байна. Та болоо өсөхгүй гэж хэлээ. За за. Орцгой. За. Одоо хоёр давхраасаа гурван давхар руу өсөх гэж байна. Сайн уу? Тик тик тик. Яа юу болов? За гарыг. Аа за. За 3 давхар руугаа гарч байна. Манай 3 давхрын 32 тоолтой ордог байсан шүү. Өрсөлдөглөө бити мартаарэ гэхгүй. За. Өглөөний мэнд байна. Өглөөний мэнд багшаа. За. Аа. Энэ бол багш нарын өрөө. Багш нарын өрөөнөөс жоохон ирш яваад манай анги тийм ээ Rise and Shine миний найзуудаа. Өнөөдөр бол сүүлийн өдөр би ангидаа орж ирлээ. За. За сайн байна уу? 12-ийн Д ингээд эхлүүлэн өглөөний мэнд багшаа. Эхлүүлэн туулсан ангидаа хүрэлцэн иржээ. За таны сэтгэл. Маш гоё яна. Би өглөө ангидаа орж ирэх зөвхөн 50 манай ангид байсан. Би өглөө 8 цаг 8 цаг 5 минут гээд явчихсахгүй гэсэн чинь багш надад хайчраа гэдэг тэр ямар гайхаад нэ ороод талтай байх чи юу гэдэг учраас 8 цаг 5 минут тэр 50 минут багш би орж шээ яасан юм гэдсэн чинь гаа энэ ангид чи ганцхан хүүхдээ штэ хөө гэдэг тэр оо яана гэсэн чи одоо надад талаа дууд гэдэг би бүгдээ талаа залхасахгүй хинж уцаа аваагүй тий тэгээд тэгээ Тэг найз зэрэг задлаа. Тэгээ халиу болон мөгчөг урт яг сургуулийн өдөнд харсан. Тэгээд бусд нь Тэгээд бус нь яасан гинэ? бусд нь явц дундаа нэмж ирсэн мөлий. Зэмэн багшаа. За. Өглөөний мэнд багшаа. За 50 сэтгэлээ дээр сүүлийн өдөр. Чи бичлэг та бичлэг нөх. Тэгээс. Би миний сүүлийн өдөр. Аа? Бидний сүүлийн өдөр. Бичлэгээр сүүлийн өдөр. Бүгдийн өдөр. Намжлт гэсэн. Баярлалаа. Ихтэй шалгалтаа сайн өгөө тэ. За сайн гэнэ. Андууд би сая дөрөв цагийн дараа үсэж чинь надад ийм хөөрхөн захиа ирсэн байна. Good morning pretty lady. Сэтгэл хангасан охиндоо бичигсэн чамд хүрэх сайхан үгүй юм аа. Талархаа таньсгүй бороо дуртай маш их хайртай шүү. Дотор өөрөө бороо хийсэн байх. Тэгэж өгнө үү? Тэгээд ингээ ах нартай амьд төсөө битгий гоож өгөөрэй. Алдаатай бичсэн уучлаарай гэнэ. What? Энийг араас өссөн. Энийг араас өссөн. Цэвэрлэг шиг 6 дугаар ангийнхаа цэвэрлэг шигчээд амжаал өгсөн гэсэн. Аа, хөөрхий. Юу ийч. Маш үр бүтээлтэй өрөөгөөд ирэх ирсэн сандаа бүгдээрээ амжилт бүтээл дүүрэн уулзцгаая. Сайхан амарцгаая. За энэ бол бит хоёр өнөөдөр бол 2023-ны 6 сарын 9-ний өдөр. Бит хоёр Spider-Man ямар юм бэлээ? Хоёр шиг мэдгүй. Мэдгүй ямар ч тий ямар ч ямар ч нэг үргэлжлэлтэй нэг cliffhanger-тэй л нэг анги үзчихлээ гэж. Тэгээд бит хоёр бол ярихдаа дараагийн анги нь 24 оны 3 сард гарна гэсэн. Гэхдээ бит хоёр цуг үзье гэж ярьж байна. Тэгээд хэрвээ бүр ингээд үнэхээр гоё амьдралын юм яагааж байгаа таарах юм бол бит хоёр энэ бичлэг нь яг энэ энэний дараагийн бичлэг шууд бит хоёрын тэр үзэж байгаа бичлэг байх болно. Энэ тэр өдөр үзээрэй. Үзээрэй. 24 оны 3 сард үзээрэй. Тий. Тэгэл бит хоёр тэр шууд од болно. Яа. Хэлээс огтоос үзэж байгаа юм шиг. За за. Энийг л энийг л гэж юм Одоо гоё аа. Одоо гоё. Тийм. Тэгээ бит хоёр үхгүй тул одоо алхаж хагаад мөгчөнг гэрт нь оруулаад тэгээ би цаашаа таксидна гэсэн бодолтой байна. Тэгээд тайвшрал юм да. Тийм шүү дээ. Эмэгтэй хүмүүсийн хорлон төдөө Монгол 24 он дээрсэн баг сая тийм баг. Харин. За за. Баяртай. Амьд минь дуулах гэдэг. Бай. Жилийн дараа амьд угаасан.